Minecraft дээр болохоор Hero Hero Brain mod утсан байгаа. Тэгэд enjoy the video бичлээ тусал үзээрэй. За guys энэ Hero Brain төрөх гэж байна. За тэгэд за за. Би топоно нэг ш та за. Shit man. За let's go. Гүр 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 гүр. Оо хамт явъя ш. Ямар балер юм. Шууд нөгөө чи үгүй явчих. Эний тал дээр ганц байж ямар балер юу вэ? Spawn үү те? Энд тими. Йоо за гүг гүг. За гүг гүг гүг. Ха хоол мол. Энэ world-ийн хараа. Энэ ямар curse world ч үрээд ирдэнэ ша. Окей. Эрэг. Гайс энэ хараа. Энэ шоу. Эрэг дүү. Энэ шоу яар. Аа за. Анза. Тэр гарда. Тэр world энэ шнийг гарда. Оо хавтгаа юу. Йоо. Тэт дил. За би crafting table хийх гэж байна. За. Гайс нэг түүл хийчихгүй л бас ч юм уу. Маа. Гайс стэн юм ичвэл. За окей. За энэ мишлэгэн дээр болохоор хэд бит хоёр болохоор хэр удаан амьдлах гэж шалгах болно. Үзэх болно гэж. Окей, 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 окей. Гэтэ айрон юу лээ? Фул айр өдр болчих юм бол амархан юм шиг л. Окей, фул. Тэр битрокс суурд яаж авах юм бол? Нэг цагаан үттэй гаргалчих юм шиг. Цагаан үттэй багийг нь. Бас болно болно тийш гар. Шок бүглөө гардна. За, хажуу гар. Окей, окей. За, дэрэвч. Тэхэд бодоо. Окей, за, guys. Эдүүлээ билди ямар нэг юм болж магадгүй зэвсэг хийч. За. Ойлгомжтой ч одоо. Жод энэ 1.165 юм шиг кейв дэж баха. Тийм бах, тийм бах. За, яхуу. Бүр амар том том кейв бол байхгүй. Сайн. Ашаа, нуудгаар яваа. За, өмнө нь л аим гой спаун ингээ бүр амар жаргалтай амьдрал тэнд нөгөө хэрэг брайн ядчих. Амар жаргалтай амьдралыг бит хоёр орч сүрүүлэн үстэй. Бажи, энийг авч авах юм уу? За зүйл хэвчлээ. Зайл. Баг мөр. Хоол инш. Хоол авах уу? Гэтэг тэмплейтийг битээ. Оо мэн. Ноо! За таур ялаг ялаг ялаг. Rest in peace. За одоо үгүйсэн орой. Оо тэр дайё. Ruin portal мэн. Ruin portal ийм болсон юм уу? Хоёул агт гацтай. Би сая бас нэг орд хийсэн чинь бас шүү. Йоо тэр гарда. Биш тэр гарда. Тэр бас юм шүү. Йоо. Йоо. Альпари багаж тийш. Этли би чи энэ доош орж болох юм шиг. Чи над руу ин. За. Энэ үүсч болдог руу ин портал бишээсэн байна. Энд чи код аплэн өөй. Йоо. Арэ арэ. Энийг одоо хүмүүс бол булгаадсан булгаадсан гэж бүү юм болно да тий одоо. За арай арай. Йоо. Өөртөө. Йоо what the fuck. За. Шоо дат. Йоо би надад хэлэхгүй гал хажууд нийлээж байна. Йоо байли би надад. Бэ чи хүрээд хөдөлтөг гэсгүй гэсэр гарч ин тэр их гарч ин гайс. Йоо хүрээд тэ апаны гэлцэр гэлцэр гүүрэ. Лачлачла. Сайн руу портлаас хаш явсан юм уу? Анза. Оо тийм шүү дээ. Чи яг одоо тэр тэнд байгаа нэг юм ийм харж байна уу? Яг миний харж байгаа чинь үү? Тэр village энэ тэр бол нэг өнөө сас байш минь харж байна уу? Хаа. Бүр тэр village энэ бүр тэр цаана цааш хатаа. Ганц арах байв. Би миний render дээр сүрхэх хэрэг шиг байна гэж. За бачи би нэг тал. Аа, P U. Йоо, тэр юу вэ? Чи гүйж болоод байна уу? Тэр юу? God applet ч тийм үү өлсөд тах юм шиг. Ой, тийм байна. Энд vit in ой. За тэгээ. Урдан гоо. Тэр ихтэй арай би шууд тийш явлаа. А чи vit наа олж байгаа галаа. Оо, энд revenue шүү ончо. Авка. Энэ iron golem-ийг минь алчаад очих боллоо би шууд. Хойд нь одоо ирээдүйд iron golem тасч магадгүй шүү дээ. Тэр аач маа. Зөвсөй бага бэшин. Алуу. Шууд хаалгахгүй, хаалгаа нэвлээд орлоо. Энэ чест дээр. Гол нэвлэн. Гол три лөө. Хоёр талх. Тэгээд. Тэр дээр нөх мал хоёр. Би чи энэ прешэр плейт дээр байх. Доор нь ТНТ нөө. Энэ прешэр плейт дээр гişиж болохгүй юм. Тий тэнд авчих. Трэп дээр мэн. Өө байшингийн доор. Тэр чигэрээ. Юу шүү.
Guys, bitch. Check it out. Yeah. Guys, they're all chin. Guys. Oh, yo, don't chill. I'm not bashing the chori hoops. Yo, did we see the gap? Did we see that? No. Not that random one. Disc. Disc. Дээд ганц улаан ор байж байна. Улаан ор. Ор саар. Улаан ор. Улаан ор. Тэвтэн бэ тээ. Хоёр төмөр. Бол байл таа. Хоёр яа ихээр хэрэгчээ. А тийм тийгэр хаалхтай. Одоогондоо уйнаар байна шээ та. Тийгэр та. Энэ ордог хэсэг нь ямар ч боломжгүй нэсээ орох. What the fuck man? Үгүй ой. Яасан бэ? Хаа датга. Йо. Зэч гэж. Яг алчих юм уу? Алчих байна дий. Хойло барахгүй. Наад чи нэдрэд биш ээ. Бэдр гэсэн урд төлөө. Бэнт чи. Хаца таамах та. Дэр ямар балер чи юм бол чи нөө. Тэр гараа гата. Загас. What the fuck? Тэр гарда. Тэр инстад гарда. Инстад орчих гарда. Йо. Тэр үгүй гэж. What the fuck? Хөл нэг ч полтчул сан доороос нүх гаргачаад полтчи полтчи эн чи айн голден спон пойнт тавиари спон пойнт тавьчих та тавьчлаа за эн чи голден пикак тавьж та бой бой мо бэндик те зүгээр гол зодоо даа гол зодоо даа наш өш өш юу ан чи яснам ч юм what the fuck стринг стринг ясууц за яви яви тэр виллеж рүү энэ улаан юм дор юм байгаа юу? Улаан юм дор. Байх байхгүй хаа. Юу ч алахгүй шээ. Наа чи зүгээр л саасый. Бро тийч. Айрын гэлэм үений хараа энэ юм диск унаад ирсэн юм. Аа. Артас гүүч нартас гүүч мэж артас фер бра гүүч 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 гүүч. Оо энэ дахи хараа. Йоо арай арай. Оо чийл оо чийл. Дахиад зүгээр сомро дайлаа. Энд тийм. Энэ хараа диск үе. Аим дог гэсэн диск үе. Нада клиент нь сөгчлөө. Наас яв сөгчлөө. Йоо, юу болоод байна? Би манараад байна ёо. Толгойн үүд чинь шүү манай найз. Энэ одоо яад диск үе. Би манараад байна. Энэ хараа та. Харин тийм. Дөрөв айр нуучхын айм гөлөж ухцсан байна шин. Оо, арай арай. Манай айр гөлөж яач юм бэ? Оо, би клиент нстэй яваад тах юм ядраа. Тийм биш. Хараа юм байна. Чи надад талах өгөөч. Guys. Түлээ. Flex mid дээр байна. Flex байгаасаа тий. Flex mid байгаасаа. Окей. За би нэг back тийгээд. Bro. Хасаг нэг юм улаан юм төрөл. Тэ өгнүүд одоо. Where are you? Өгнүүд татаваа зөхөд шүү. Яа нэг залуу мэ. Юу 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 төрчихө бош. Where are you? Хаа. Аа би чинь нэр гарчихсан. Аа сайн уу? Аа. Тэр чи бигээс. Аа чи нөгөө юу болчих вэ? Ягаан тагт нэр мөрт олчул уг нь олчихгүй. Харин тийм. Уг нөөник цагаан үттийн хүмүүсийг алахар унаад л шүү. Энэ хүрийг ал. Унахгүй байх гэдэг. Хиро. Бид яаж яахт нь мобуд нь ядраа юм аа. Илүү юм бэ? Харин ти. Бид нэр саанууд дэс болж яах. Чака. Ой, чил, чил. Манай hero brain ага байхгүй болчих шиг боллоо. Хана хитгэж шитсэн зогсчихлаа гадаа хойлоо тэр анзаарахгүй. Харин ти. Тэрэн, тэрэн залуу. Тэр нөө нэг юрго. Ой, илжиг. Аа, цаашаа. Оо, чил. Йоо, эдэр бүр амар дэлбэрх юм аа ой. Хана Ара илүү тийм дэмэж тийм. Тэр юу лава юм шиг. Оо, энэ ара, энэ гар та. Яг гэдэг юм бэ чи. Чи бол илүү штэ тий, жижиг юм байна. За ёо, лава бүд ийм гар. Тагэл соёл. Тин зогсч илээ. Тин тэр брэйн зогсч байна. За, рүүнт руу гоё, рүүнт руу. На зүүн тал руу гаар да. Тэр брэйн байгаа. Яг тэр уул авир гаар да. Тэр гүйж штэ. Бэнт. За. Тэр илжиг одоо. Оо, энэ виллежер гаар да. Энэ виллежер гаар. Энэ бүр яа. Я. Юу вэ нада? Вэ, цохилч. Я. Оо, энийгэр да. Ёо, да. Тэ энэ чи дайм тойлоод үзтээ даавал. Тийм үү? Дайм тойлж дайм болсон шүү дээ. Оо, ядраат.
일본 제국시. 오 야 요 양래. 야 요시. 아이너스 죽고. 브라 치 약간 더 대름들. 오 나 스켈튼 하러 달치라. 헤르 브라이더. Fuck man. Fuck man. 나 지금 입술이 아작 왔. 오 나 자다 더. No. No. 헤르 브라이더. 벌써 많은 애. 야 사이트 그냥 저도 위리지르스 미아이마 어디라라 아 대체 너 허일링 가야겠지 허일라 디냐 딜 오월 못 부르시 사스 바카 저 딜 오월 여위 여위 guys in 사스 바카 in 사스 what the fuck what 오 나지 클럭 클럭 어 이씨 야 딜 브릿지 딜 브 자 guys 내가 다이슈나라 태 다이슈 박스 저 죽으시 야 아무 호르튼 거 웃긴 배 나와 역시 뭐 야야 다이슈 예 나 비야 아치다 아치다 누구 나 미리 아치다 야 비야 속해 자 guys 만나야 지금 봐서 감사를 드릴 진이 나왔지 아 fuck man 이리 위리 이제 Нада blind snaw-ийг өргөчлөө. What the fuck? Харин тэгэд л ээ. Хэдүүл одоо юу харж байгаа мэдэхгүй л байна. Жаа хаа нэг оогч. Би юу гэж хааш явж байгааш мэдэхгүй. Нэг усан ямар тач. Байдэн жаадч. Creeper нь ямар аа. Одоо хоёлаа би одоо ухчихсан. Одоо чамааг ухгүй л юм бичлэг дуусна. Оо миний аа Ай нэр дүүчлээ. Ой чи энэ биш шүү. Тэр брэнд нэг шүү. Чи наа байж би очлоо. Яа. За хоёул нэг газ кивэр орчи. Наа чи кипа. Илүү. Энэ. Дараа. Бүгэл. Оо, дараа. Дараа. Чил. Чил. Мэн, юу вэ? Үхлээ наа чи яг үхлээ. Наа чи үхчих чадна. Маа үхсэн. Өөхөө. Үгүй ээ би чи яа. Йоо би нээр олон болчлоо. Нөө чинийгэр та хувирчлаа. Үгүй. Оо ёо арай. Битүүхэр. Чи үхэр бичлэг дуусна. Би гэплэй лээ. Йоо буцаж аваргүй лээ. Оо надаа weakness өгчлөө. Гэсэн slowness өгчлөө. Ий дуусаа ёо жижи ёо. Чиил бро чиил. Өвч аварга гэж аваачна. Оо. Йоо. Оо, за арай арай уу. Би дэшиг яас авахгүй юу? Блок барьсан. Дэшиг. Тэгс ч наа унгаач тэн зү яаж ийж ямар нэг аргаар яаж унгаас нь мэдэхгүй. Яаж унгаас нэг. Нада weakness level-ээр хөрвчлөө. Харин чи хаана явна? Би нөгөө нэг room portal bomb-ийс газар. Орон. Я. За guys, хэдүүлээ аврах ажиллагаа явж байна. Өөртөө шалтгаан гэсэн юм шүү. Би намайг шилжүүлээд байгаа. Чиний ноочийг би аваагүй бах та нөө. Ата бидний юу гэж байгаа юм бэ? Битгүй. Чи яач? Гугу наа таагүй. Офроо очвол гайгүй шүү. Чи я бай юм бэ? Ой, би. Яа, наа хөөс хараад. Миний надад нааш өгчлөө. Долоо юм гүй чи. Йоо, скед. За, чи. За, вэч видео жад бий. Энд аа, таац чи. Дата. Дата нэг таа юу авторэш. Ханын чи. За арай арай игээл үү. Энэ би эдит форт на баг. Кат. О. А те нохо танд бичлэг хийж байна. Яа хард юм аа ёо. Амар хувцас юм байна. Нохо хувцас баг байсан. Харин тий. За фул фул баг армарт байсан бол тааж гоо. Окей, бай. Би пиас хий. Галц болоо ши. Галц мэт байли байли. Окей, байли байли нэрэ. За за. Bye guys. За одоо энэ сүлж хаг клип болно. Энэ Fear Bright-ийн сайхан. Алцснаа сайхан. Так гэж үс хүрэт рүү. Оо юу. Уй. Чи дээр гар дээш хаяг яагаад та би.
리빈으로 하는 거 같아. 메리카타. 약간 붙이. 마야 메리카타로 나도 붙이. 아, 야. 이제 팀 박 좋아. What the fuck? 미안해. 이씨. 아니 요 이렇게. 빅캐스 이렇게. 자, guys. 어때들 되는 거 원슨 죽 박스인데 더 좋지 칠칠 달려줘. 칠 웨이지. 자, 대회래. Are you ready? Yes. Man. Talks. What the fuck is this man? 이 뮤직 듣고 있지 뭐. 왜지? 이 뮤직 듣고 있지 뭐. 이 나가 이렇게 듣는 시대에서 이. 매고 매고 이 뮤직 듣고 가짜 그때. 이 맨네 파스티스는 좋아 그치. 이 누구 캐티 얘기 쓰기 너무 쉬워. 난 팀 쉬워. 비니스 인 앤 퓨스티 나 이 얘기 사실 안 해요. 맞다 미쇼. That's a guess. 이 미스키스 베타 베타.